Хариуцтай панта мөн. За, хай. Өнөөдрөөс эхэлж миний гадуур challenge үүд эхэлж байна. Тэгээд өдөр болгон бас таны төсөөлөөгүй challenge үүд хийх болно. Уулзацгаая. За. Өнөөдрийн challenge д маань манай найзууд намайг ингээд challenge д сорихоор ирсэн байна. Найзуудыг харуулчих. За, найзууд минь дээ. За. Challenge хүлээж авцгаая. Би бүгдийг хийнэ. За. За залуусаа бид нарт одоо аашихгүй. За түрмэрик ginger давс биднийгээс солиол юу юу тань ч хамаагүй болиол. Түрмэрик амт ер нь хэрэглээ. Ямар амт. Чи наа чи аймар гоё юм болоо шаачсан шүү дээ. Оо. Жоох хийх юм байна. Иймэрхүү болж байна. За, тэгээд бага насны хүүхдүүд дуурайхыг хориглоно. Гэтэ ганцаараа турших хатуу бараг. Йоо, энэ чи төөс үүдэн шүү дээ. Өө. Оо. Персигээр болчихж байгаа юм аа. Чи хожсон юм уу? Үгүй, перс. Их хамаагүй их хийвэл бас наадах чинь. Аа, бариста шиг. За, бидний хасан хөдөлгөөн иймэрхүү боллоо. Би бас залгаж харсан байж магадгүй. Байрлал солилцсон байна. Иймэрхүү. За, одоо хэр за чи амтлаа юм хэр хэрээс шалтгаалж энэ харьсан зүйлс таарахаа. Та бүхэн ч гэсэн юу сонирхолтой санагдал ууртаас гэртээ туршаарай. Яг ямархан амт болж байгаа чи бага юм халуун. За, чиглэл сонсох. Чи амар харагдаж шүү дээ. Энэ зөө. Энэ сургуулиа бэлтжиж амтлах гэж төлөвлөж байна. Сайн чангалах байсан болохгүй тэгэхээр чангалах юм шүү. Наа чи бүр яг нэг даваад хаждаг шээс тий. За. Зүгээр л өөртөө итгэлтэй алах. Оо, sorry. Ой, би таван тонцсон. Хүн алуу гэсэн хүн алуу. Юу юм байгаа л энэ чинь. Энэ за ингээд манай хүмүүс ширээн дээр ирсэн байна. Бидний одоо хорж гутгасан те. Хоруудыг чинь хороо. Хоруудыг манай амтлахаар манай бүгжийн манай ирсэн байна. За. За, энэ талаас эхэлчих үү. Хамар. Сэтгэл санаа ямар вэ? Амар юу вэ? Хор эзэн байх үү те та нар. За, одоо ингээд. Йоо, байж битгий шахаад байта. Шахдаг ах нар шиг ямар хийцэн. За ямар ундаа ямар юу вэ? Йоо, теста. Хогс аваагүй. Йоо. Фу ёо. Энэ юу вэ? Сармистай фанта манта юм уу? За. Үгүй та Сармистай фанта мөн. Яг юу амтагдаж байна? Йоо, мэдэхгүй теста таахгүй. Та нар хүн алаа шаах юм байна. Дараагийнх. Би ус ууж болох уу? За, ус ууж болно. Хэзээ нэг зайлчих те. Ус байгаа юм уу? Ус байгаа. Йоо, бүр нулимс гарцаа шаач нөө. За. Болцсон уу? Болцсон. Йоо, хүн алах юм. Хөө энэ хүн амт. Харин тийм би хэлээ өстэй. Ороош. Энэ кола юм шиг байна те. Үгүй. Кола биш үү? Чи юу амтагдаж байна? Нимбэг шааж байна. Sprite юм уу? Цагаан гартай Sprite. За за за. За тий. Яг шаа. За. Тэг үү. Амар гоё амттай байна. Амар гоё амттай юм. Суралт юм уу? Сурал байна. Оо, баста бозордсон. Пүү! Йоо! Юу юм бэ? Жоос юм уу? Оо, өндрийн зоригч шин. За, энэ Йоо! Йоо, би За, саяны амталсан амт юуны амт вэ? Йоо, би таахгүй байна. Наа чи амар шал юм байна. Йоо. Би өндрийн авч чадахгүй шүү дээ. Би бас өөрөө зохиож байхдаа энийг бас. За хийн түгье заяа. Ер нь бол заяа. Би таахгүй. Ач таахгүй. За нэг хийн түгье. Ginger байгаа. Таны саях дүү. Ginger, turmeric, хар перц, давс заяа. За. Тэгээ саримсны нунтаг. Тэг хийч үү. Тэг сармис байсан байх. Зөв. Сармис. Ундаа нь юу юм бэ? Ундаа би савнд барьж болох уу? За. Сав нүрээ хаяа. Гоён сав шүү дээ. За тийм ээ. Юу вэ? Сармистай гоё юм уу? Дөрөв дэх хор шүү. Юу вэ? Дахиад ёо ямар их юм бэ те? 6. За чи эхлээ үнэрлэхгүйгээр ууцан дээр хай. Би үнэрлэж би. Йоо, хар перц, хар перц, хар перц, хар перц. Энэ хар перц. Хар перц. За тэгээ амтлаад үз дээ. Яг юу амтлагдчих? Хар перц л амтлагдчих. Юу вэ? Ундаа нь юу? Ундаа нь юу? Хар перц биш. Пү, та кола шаач. Колатай хар перц юм шиг. За. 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 За дараагийнх. За энэ тав дахь нь. Соруулт. Соруулт юм уу? Аа, саад бодлоо. Сав нь нэлээд танд байсан. За чи нэг наадах нэг гүнзгий амьсгалчих واخ уу? Йоо. Энэ халуун ногоот. Халуун ногоот. Тийм үү? Халуун ногоо. Тэгэхээр нэг амтаад амтлахгүй. Үгүй халуун ногоо. За. За. Кетчуп үү? Халуун ногоо. Өө, соруулын за. За дараач. За. Сүүлийнх үү? Сүүлийнх. За сүүл. Йоо. Нэг амт найзуул юм. Өө чи шийтгэл нь шүү дээ. Таахгүй бол Өө тийм билүү. Таахгүй. Зүгийн бал юм уу? Зүгийн бал. Зүгийн балтай юу юм бэ? Мэдэхгүй юм. Юу байгаа л даа? Сычок заяа. За. Жинжер. За. Хар перц. За. Давс. За. Кетчуп. За. Турмерик. Давс. Давсаа. Тий. За. За ингээ 10 уу 100 уу нэгийг сонго. Өчиг чи одоо сонгох юм уу? Одоо сонго. Угаасаа шийдвэр чи. Баруун. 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 За. Баруун гарan дээр. За. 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 Давсыг зүгээр халуун ногоотой юм шиг хийцэн байдаг шээс. Энэ давс юм уу? Үгүй энэ турмерик. Их энэ тэгэхдээ Энэ халуун ногоотой. Энэ эхний гурав бол хэцүү байна. Энэ бол хорш, энэ бол хорш. Өө энд тэг хоор шиг үнэрч шүү дээ. Энэ бол гоё юм. Тийм ээ. Бүр энэ юу энэ идэх юм уу? Тий. Би нэг л Баруун зүүн харин Жороо. Би зүгээр нэг л халдах чи. Нэг л халбууд нь. Окей. Нэг л энэ дангаар л халдах чи. Үгүй. Би бидээс халдах бол хор юм. Нөгөө за яг тэг. За тэгээ шийтгэлэн дээр нохоо хоол идэхээр боллоо доо. Бузар хүүрнүүд хартаа. Юу вэ? Ангуус нэстэй. Килк шиг амтаж. Тушаа гэж. Ярта. Нохоо хоол штэ. Нохоо хоол надад идүүлэх гэдэг штэ. За одоо тэгээ ид ид. За би нэг л Мань бол наад чи идчих юм уу? Мах гэж бодоод идэг. Йоо. Юу вэ? Ямар вэ? Им шиг л орж Стейк байна. байна уу? Нохоо хоол. Ийм юм хийхгүй. Би шидэж юм хийхгүй. Яаж юм? Гоё амттай. Гомдоогүй те? Гомдоогүй. Та бид хариугаа авнаа. 30 хоног шүү дээ. Нохоо хоол идүүлнэ. Гайгүй үстэй. За ингээд өнөөдрийн челленжийг дууслаа. Найзуудын барьсан челленж үнэхээр амтай байлаа. За дараагийн челленжээр уулзцгаая. Санал болгох челленж бол комментээр бичээрэй guys. Bye.